За, сайн байцгаана уу? За, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. За, энэ болохоор тоглолтод зориулаад хийлгэж исэн хувцас. Тэгээ урд нь болохоор би ерөнхийдөө солонгос дуулах маш их дуртай. Тэгээ K-pop World Festival ерөнхийдөө тэгэл тэмцээнүүдэд оруулаад энэ хувцас маань намайг тэргүүн байрыг эзлүүлдэг тийм хиймэртэй хувцас. 안녕하세요. 안녕하세요. 안녕. За, солонгос дуунуудыг ихэвчлэн дуулдаг байсан байна. За, энэ удаад монгол дуу дуулж шүү дээ, тэ. Монгол дууны тэмцээнд ер нь өмнө оролцож байсан уу? Монгол дууны тэмцээнд бол урд нь орж байгааг. Би чам өмнө харж байсан санагдаад байна л да. Чи одоо нөгөө cover хийж, видео хийж байсан уу? Тийм, cover ууд маань YouTube, Facebook-ээр ер нь байждаг. За, тийм ээ, тэ. 내 사랑아 사랑아 길 잃은 나의 사랑아 봄날에 불러오지 마. Хамгийн ихээр баярлуулахыг хүссэн хүн чи хэн бэ? За, мэдээж өдий хүртэл бас миний ээж юм юмд л хамт явдаг. Тийм учраас ээжигээ хамгийн их баярлуулахыг хүсэж байна. хаврын цэцгийн дэлбээ бороо шиг хайрын нууцхан цагтэй мөрөөдөл шиг хэзээ ч мартангүй дурдын шивнээ сонсдог шиг би чамд хайртай гэж чамдаа би шивинсээ. Итгэл гэдэг ариухан сэтгэлийн нандам бэлгийг ганцхан чамдаа л гэж нандин хайраа зориулсан. Хонхны дуутай яруухан тэр хаврын дурлаа шиг гигэн өдрүүд баяртай чамд тэмүүлээ миний сэтгэл шиг мартаж чадамгүй 6 сар минь баяртай чамд тэмүүлээ миний сэтгэл шиг мартаж чадамгүй 6 сар минь баяртай. Дулаачин. CDD сургуулийн жүжигчний жүжигчний юу энэ жил төгсөө, тэгээ Сойс эстрад дуулаачаар орох гэж байгаа энэ жил. Их тажгүй. Тэгээд чи нөгөө нэг бас юмны тэр хужир тааруулах, хужир тавс тааруулах талдаа болох их сайн юм тий. Тэгэхээр ялангуяа чиний тэр доод өнгөнүүд чинь надад их гоё таалагдлаа тий. Тэгэхээр зэрэг дандаа нөгөө юу дээшгээ ирмэлцгээс илүү бас юм доод өнгөтэй дуунууд ч юм уу их гоё зохих юм байна гэж л бодлоо. Тэгээ энэ эхний давааг бол чи давлаа. Тэнцсэн. Тэгээд чамаас их их юм хүлээж байгаа шүү. Хичээгээрэй. За, инх чаргалаа. Үгүй, энэ дууг ч бол одоо яа харахгүй чи гартаа бүр бат оруулаад авцсан дуу байна да. Тийм ээ. Тэгээд дуулахын сонсож байгаад ингээд харахаар одоо болдч харагдаад ах шиг ч бүр харагдаад байна л да. Тэгээ би эсвэл энэ их манай болдын фэн үү те? Тийм байхаа. Болдох гэж болдохыг хөндлөж явдаг. Одоо мэдээлж байгаа. Аха. Тэгээ их л адилхан тэр нэг төрх маняр дуугарж байгаа муурж байгаа нь бол их адилхан л сонсогдоод байлаа. Аа, тэнцсэн. За, баярлалаа. Нэг чаргалаа, ээж аав чинь урлагийн хүмүүс үү? Тий. Юу хийдэг хүмүүс байдаг вэ? Манай аав болохоор зураач хүн байсан. Одоо бурхан болцсон. Аа, за. За, аав чинь тэнгэрээс хараад баярлж байгаа мэдээж. Энэ юу гэдэг юм дээ, хүн болвол тэгэл баяр зовлон дандаа хэлжилж яадаг. Миний аав бас бурхан болж исэн. Тэр үед нь бас л нулимс ойрхон байдаг юм байлээ. За, өнөөдөр бол чи юу гэдэг юм дээ, биднийг бол бас үнэмшүүлж чадсан. Заавал дээгүүр хоолоогоор тас түс гой дуулаад байдаг нь дуучин бол дуулах албагүй. Доогуур хоолоогоор ерөнхийдөө өөрийнх нь тембрэнд бас гоё эвтэйхэн дуулчлаа. Тэгээ чиний өмссөн хувцалсан байдал таалагдлаа. Тэнцсэн. За, баярлалаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. За, баярлалаа. Жүжигчний. Юу, энэ жил төгсөө, тэгээ соёл эстрад болоочоор орох гэж байгаа энэ жил. Их тажгүй. Тэгээд чи нөгөө нэг бас юмны тэр хужир тааруулах, хужир тавс тааруулах талдаа бол их сайн юм тий. Тэгэхээр ялангуяа чиний тэр доод өнгөнүүд чинь надад их гоё таалагдлаа тий. Тэгэхээр зэрэг дандаа нөгөө юу тийшээ ирмэлцгээс илүү бас юм доод өнгөтэй дуунууд ч юм уу их гоё зохих юм байна гэж л бодлоо. Тэгээ энэ эхний давааг бол чи давлаа. Тэнцсэн, тэгээд чамаас их юм хүлээж байгаа шүү. Хичээгээрэй. За, инх чаргалаа. Үгүй, энэ дууг ч бол одоо яа харахгүй чи гартаа бүр бат оруулаад авцсан дуу байна да. Тийм ээ. Тэгээд дуулах За, сайн байцгаана уу? За, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. За, энэ болохоор тоглолтын зориулаад хийлээ гэж сууц. Тэгээ урд нь болохоор би ерөнхийдөө солонгос дуулах маш их дуртай. Тэгээ K-pop World Festival ерөнхийдөө тэгэл тэмцээнүүдэд оруулаад энэ хувцас маань намайг тэргүүн байрыг эзлүүлдэг тийм хиймэртэй хувцас. 안녕하세요. 안녕하세요. 안녕. За, солонгос дуунуудыг ихэвчлэн дуулдаг байсан байна. За, энэ удаад монгол дуу дуулж шүү дээ, тэ. Монгол дууны тэмцээнд ер нь өмнө оролцож байсан уу? Монгол дууны тэмцээнд бол урд нь орж байгаагүй. Би чамайг өмнө харж байсан санагдаад байна л да. Чи одоо нөгөө Чамд тэмүүлээ миний сэтгэл шиг мартаж чадамгүй 6 сар минь баяртай. Чамд тэмүүлээ миний сэтгэл шиг мартаж чадамгүй 6 сар минь баяртай. Дулаачин. CDD сургуулийн жирсний cover хийж видео хийж байсан уу? Тийм, cover ууд маань YouTube, Facebook-ээр ер нь байждаг. За, тийм ээ, тэ. Хамгийн ихээр баярлуулахыг хүссэн хүн чи хэн бэ? За, мэдээж өдий хүртэл бас миний ээж юмд л хамт явдаг. Тийм учраас ээжигээ хамгийн их баярлуулахыг хүсэж байна. Хаврын цэцгийн дэлбэ бороо шиг хайрын нууцхан цагтэй мөрөөдөл шиг хизэж мартангүй дурдын шивнээ сонсдог шиг би чамд хайртай гэж чамдаа би шивэнсээ. Итгэл гэдэг ариухан сэтгэлийн нандам бэлгийг ганцхан чамдаа л гэж нандин хайраа зориулсан. Хонхны дуутай яруухан тэр хаврын дурлаа шиг гигэн өдрүүд баяртай.